За сайн байна уу? Өглөөний мэнд. Таныг подкаст дуурахыг хүнд итгэлтэйгээр урьж байна. За, урьлахыг хүлээн авлаа. За, хүлээн авсан баярлаа. За, баярлалаа. За. 2 hours later. Ямар ичдгүй амттай миний хоол өгсөн. Аха, тэр бүр ганаа тасаад нөгөө мик хасаачих цаадхыг чинь залгаад сэрэх болов юм бичиг. Тэгсэн чинь нөгөө хүний модуртай амт нь босонгуутай шууд компьютераасаа бичиж байгаа залгачих шүү дээ. Нөгөө нэг юу лээ найз нь дахиад дурлцлаа гэсч хинд вэ гэсч хүний мод аа хүний мод гэдэг. За өнөөдөр бид гурав ямар хор шидээд хам нөхцлөө бүрдүүлээд ганцаардл уйтгаргүй нэг эморлт бүх юмнуудаа хамт шимэд нэг төр ярилцгийг шийдээд ингэж сууж байна. Байн байн санаа алдахад баруун хоноос сэлглэ төгтгөж байгаа та. Яа нэ энэ эморлт гэж яг ингээ ганагийн үндсэн мөн чанарыг сэрэчих шиг боллоо энэ подкастер. Нойрсч араат нэг сэрэг хэрэггүй л байсан юм да. Дураара подкастын 3 дахь дугаар маань ингэж эхэлж байна. Бид түр ягаад эмор юу гэсэн бэ гэхээр хүм болгон нэгэл өнөөдөр нэг жоохон эмо байна. Өнөөдөр ямар эмо өдөр вэ? Цаа чи ямар эмо юм бэ гэл. Ер нь эмо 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 л гэдэг. Тэгтээ тэрнийх нь мөн чанар нь юу юм болоо? Ер нь эморх гэдэг чинь эрүүл байх гэсэн үг юм уу? Эсвэл нэг жоохон сэтгэл готролд орчоод байх гэсэн үг юм уу гэдэг талаас нь ярихгүй зүгээр л эморхоро яадгүү, ямар мэдрэмж авдгүү, тэр нь эмор л муу юм уу биш юм уу гэдгийг өөрсдөө шийдэхгүй. Тэгээд тав хүн шийднэ ч тээ. Яг Google дээр үзсэн чинь an emotional person гэв. Ингээл бол юм байна. Аа, ер нь emotional гэсэн үг юм уу? Сэтгэл хөдлөл ихтэй. Аа, өдөр хүртэл эморчод эмогийнхоо emotional гэдгийг үндсэсник бодож байгаа юм ба штт. Үн нэрээ эмо гэхэр нэг бидний баг маг авахд нэг үс хэзгэнээс хэсэлцэн хувц сундар нь урагдсан тийм нөхдүүд явдаг байсан тий. Эмо панк гэдэг урсгал байдаг байсан. Яа чи тэгэж хүний стайлыг тэгэж шүүмжилж болохгүй шүү би тийм баг үлдээ. Тэгтээ тэр их ч бас л стайлтай хөөж юм л гэж. Тэгэд эмо гэсэн Токио Hotel гэдэг нэг герман антлаг санаа дараад тий. Яна Токио Hotel эмо юм уу? Рок мок шүү. Эмо панк гэдэг юм байлээ. Ө тийм үү? Тий. Нэрэ түмэн хэлжсэн шүү дээ. Орчин бүрдүүлчих ээ зууж байна гэдэг шиг. Тэрэн шиг би нэг яг эморхоор орчин бүрдүүлдэг юм билээ. Ширээний гэрлээ асаацсан. Тэгэл нэг жоохон гүнхтэй дуу сонсоол. Тэгэл ер нь бол бодох нь их болчтой юм байна. Тэгдэж штэ. Ганаа тэгэл ер нь надрах юм байна. Би бас ингээд эморхоор нэг гал дээр тос нэмж байгаа юм шиг гэдэг шиг дээр нэмж бүр гүнийн дуу сонсоод бүр ганцаараа байж мэж эморх дуртай байхгүй. Тэрэндээ дуртай л да. Тэгтээ ер нь хүн чинь нэг тийм жоохон гонёг утгарын юм уу? Эмор жоох үедээ нэг тийм хүмүүстэй баймар санагддаг үе байдаг уу? Тэгдэг хүн байна уу? Хоёр янз юм байна. Заримдаа тиймэрхүү юм мэдэрхээр хүмүүстэй байхын зүгээр юм шиг тэгснээ заримдаа болохоор ийм олон хүний дунд орчхор зүгээр гэртээ хармаар санагддаг шүү. Их тийм үе дээ. Тийм тийм заримдаа бүр гэртээ хараад ихнээсээ ганцаараа өрөөндөө хана руу хараад хөвтж ямар санагддаг шүү. Тааш дээд хөвчл юунаас олж ямарх уу? Үйл явдал эсвэл цаг агаар өөр ямар гадны хүчин зүйлээс болж. Өөдгөд үйл явдал цаг агаар үдсэн кино сонссон дуу муу гэд амархгүй байх шалтгаан амар баг байхгүй юу? Детальчлвал ямар үйл явдал? Ямар цаг агаар? Жохон бүрхэг нэг тийм бороо орох гэж байгаа юм шиг гүүч юм шиг тийм цагаа гартай нэг цаанаас л нэг юм болж тийм нэг бичмтэй аа. Энэ би бүр 13 онд бичиж исэн юм байна. Шүлэг. Хуртай юм шиг хуурай юм шиг хачиг зэгэл өдрүүдэд би дургу гэд 13 онд одоо жохон бацаа нэг тийм бичиж исэн юм байна. Миний яг энэ бодож исэн юм одоо баг 10 жилийн дараа ч гэсэндээ өөрчлөгдөг үл юм байна. Ерөн тодорхойгүй юмд бид нэр их жишээ нь тэр өдөр нь гэхэд нар гарах гэт байгаа мó бүрхэг болох гэт байгаа мó гэдэг мэддэхгүй тийм докторгүй юмнуудад угсаа ингэ тайван байж чаддгүй юм бэлээ. Тэгэхээр яг ингэ ботхоор одоо тийм аас тийм тийм бүрхэг битүү ингэ бүрхцэн өдөр танаал нэг тийм уур амьсгал нэг тийм тогтонго штэ. Тэгээд яг хуу борооны өмнө нилэн шороо шуурдаг л та. Тэгтэл нэг тийм танаа нэг тийм тогтууртай. Тэгэхээр яг ингэ хилж ийм юмнуудыг ботхоор ингэ үүлэн чүлөний нартай эсвэл ийм салхитай нэг бол ингээд амар хурц нартай тэгэл нар нь үүлний цагаар орж гараал тэгэхээр цаанаа л нэг тийм юм тогтургүй санагдаад байгаа сте нэг unstable тий
Тэгэхээр ингээд дагаад хүний сэтгэл санаа ч гэсэндээ ингээд тайван байж чаддгүй юм шиг байна. Тэгэл үйл явдал юм уу? Тэгэл баг тэнд тэр тэгж гинэ хөөрхийг гүтлөөд өмнөөс нь шантлаа авчтэй. Иргэн мөнгөнд цэцгийг ямар хат хөргдөг шалтгаан юу вэ? Тэгтээ яг энд хариулахаас өмнө би нэг юм асууя. Ямар нэг учир шалтгаантайгаар сайд болох ямар хоёр адилах юм уу? Ондоо юм уу? Тэг миний хувьд л адилах уу? Тий, ер нь л адилах юм байна. Нэг жоохон учир шалтгаантай бас учир шалтгаангүй бүх гонгилж байгаа сэтгэл хөдлөлийг эм урах гэдээ манайхан ч бүгнөр нэрлэлчээд байгаа шүү дээ. Төрөө нөгөө гана яриадсан шүү дээ. Гадаа нэг жоохон мөрхөө мөрхөө тэгээд нэг бороо орох гээд ирэхээр эм ороод идэг гээд минийх эсрэгээр гадаа хитрхээ халуун байгаа л амар их хүмүүс шуугалтал амар тийм нарлаг өдр бахаар надад жоохон онцгой санагтаад идэг. Бүрхүү өдрөө үйл эсрэгээр амар гоё гадд шүү. Би ч гэсэн бүрхүү өдөр бүр ингээд нэг цансаал нэг тийм тайван нэг тийм аюулгүй маар ингээд бүрхэгдсэн юм шиг мэдрэмж төрдөг бүрхэг өдөр. Хүн ер нь яг өөрөө нэг ямархуу зан ааштай, ямархуу темпераменттэй хүн гэдгээсээ хамаарад ямар цагаагаар дуртай тэгээд тэрнээсээ болоод ингээд дуртаад үгүй цагаагаар тэр өөрөө гад идэх бах та. Ганаад юм бүрхэг бүүдгэр өдөр мөдөрт дургуун биш үү ер нь. Амар дуртай үү. Тэгэж ямархуу урамч энэ төр. Дуртай хөөхий гэж оруулж байна. Бүрхэж бүрхэж байгаа л бороо орчуулаад жиргалтай болчихдаг би. Тэгвэл одоо мөнгөгийн асуулт яг ингээд дахиж орж ирж шүү дээ. Ингээ гунигтай байх юм орох хоёр. Бодоц чи хав заримдаж хөөрч юм. Би болохоор ойлгохтой ингэж ойлгосон байхгүй юу? Ямар нэг юмнаас л удаан ингээд шалтгаантай гуниглах юм бол тэр нь ингээд одоо нэг сайд. Зүгээр ингээд нэг байж байгаа л нэг ямар ч юунаас болоод байгаагаа мэдхгүй. Тэгсээр нэг ингээд нэг жоохон тийм emotional байгаад ингээд хайм бол юм орч байгаа гэсэн үг юм шүү. Үгүй юм. Тэрийн айдиха ялгаа ойлгохгүй байна л та. Уу яхаа ерэн зүгээр өөр яаж хүлээж авах асуулгалтай надад л зүгээр нэг нэршлийн ялгаа юмсаа. Гэтэ яхаа ийм ялгаатай ялгаж болж байна зүгээр ямар нэг гадны нөлөөтэй тэгээд өөрөө ингэж гонёлохгүй бай гэсэн чи ямар ч авралгүйгээр гонёлж байгаа бол тэр нь яг сайд байгаа нь. Тэгээд ийм орж байгаа болохоор заримдаа нэр тоглоомчгүй өөрөө зүгээр хүссэндээ ийм ордог уу байд юм байна. Зориуд одоо өстө нэг орчноо бүрдүүлж байгаа гэдэг шиг бороо мороотой мөсөл нөгөө бүрхөө өдөр чинь гонгийн дуу сонсож гадаалах гэж болох аа. Энд тэнд очиж ганцаараа сууж муугаал тэр бол зөте хүссэндээ өрөгөө гонглуулж байгаа. За нэг сайхан юм орчих гиснэ. Нэг тийм гонгтэй кино үзээл тээ. Тийм тэгэхээр шалтгаан нь чухал юм байна. Би бодлоо л доо сая залуу насны дээр юм орох юм ч одоо бишгүй л тохиолдолд тэдний нэг нь салал тойроод ингэ төсөөлдө салчаад жоохон өс өксүсэг үгүй гонгтэй штэ тэгэд байж хат амар бороо асгаал явж байгаа такси юм уу автобуснт чинь эсвэл явж байгаа гудамжинд чинь бүр тийм гунигийн дуунууд л яваал тэгээд ивэл олон хэцүү санагдчихэв нү эсвэл гоё вэ нү сонссон чи өөлмөр санагдчихлаа тэгэхээр яг тий зүгээр ингээд өөрөө тийм гадны ямны шалтгаангүй ямар нэг гуниг дүүл явдалгүйгээр зүгээр юм арах гэж байгаа үедээ л бид нар тийм да дуртай байдığım юм байна л та эсвэл нэр бодсон чинь тоглоомчгүй яг ойлжгүй гээд гэрлэг орчмор санагдчихсэн аха яг нөгөө салал тийн дараа бол гунигийн дуу, гунигтай хайрын тухай кино, ер нь жаргалтай хайрын ер нь л хайртай холбоотой бүх юмнаас цухтдаг шүү дээ. Тийм, жаргалтай хайрын кино ч хэцүү гэдэг нэр. Жаргалтай хайрын дуу ч хэцүү. Зүгээр л хайртай холбоотой бүх юмнаас л цухтчихж л хавар. Тийм, ер нь тэр хүнтэй холбоотой бүх юмнаас л цухтмаар байдаг шүү дээ. За тийм цог сонсож исэн дуу эн тэнд явчвал тгээс бүр тэр өдрийн хань муудыг зүгээр тэр чигтэн алж байгаа нэр. Тэгснэг энэ шүшүүр дугаараа шүшүүр тавиад өгдөг юм байсан. Шүшүүр дугаараа тэлэл миний микийг хачаар нэрүүлчихэд. Улам чангална. Термин амьсгалдаг байж үлээ гэж санаалд нэг тийм мим зураг яваад байсан шүү дээ. Тийм термин суудаг байж үлээ гэдэг шиг. Термин хүн байж үлээ. Тэгэд сайн ингэ та хоёрыг сонсчихсан чи яг би бол ингэж одоо нөгөө сайн дураараа ийм орох гэж байгаа шүү дээ. Би ерөөсөө сайн дураараа ийм ордгүй хүн юм байна. Ямар нэг шалтгаан л байхгүй өөрийгөө ингэж нэг хүчээр ийм оруулаад эсвэл ингэж нэг бас нэг тийм юм байгаад дээ шүү дээ. Ийм ороод гэснээр нэг 2-3 минутын дараа аанаас ингэж хэдэв шүү дээ. Тэрэлэг гэдэг юм таа яг ийм орох гэж шүү дээ гэдэг шиг. Аха яг ингэж ерөөсөө тийм сайн дураараа ийм орохоос цухтдаг хүн юм байна. Цухтдээ болов эсвэл цаанаасаа л тийм гэрэл гээтэй өөдрөг байнгын сүлдтэй ганаг ярддаг шиг мөнхийн өөдрөг юм шиг хүмүүс гэдэг шиг. За бас байж магадгүй ер нь өөдрөг талтай хүн шүү.
Тэгэхээр энд бол гана бодхоор хоёулаа яг сайн дураараа өөрсдөө орчноо бүрдүүлж эм орч шүршүрт орж үлддэг. Тэгтээ гана арай илүү их үлддэг хаа. Хичээж тоо ингэж болохгүй шүү дээ. Үлээлээ. Хичээж найруулгач аа ингэж болохгүй шүү дээ. За сайн дураараа эм орлтой хадлаар төвл ярих уу? Сайхан шүү. Тэр мөнгөө зүгээр ингээд асуудалтай амьдрал тохиолдож байгаа ямар нэг зүйл дээр ингээд үнслэн гонеглэгч юм байна л та хаяа та. Хаяа хаяа гонеглэгч. Гана утгаар бол подкаст хийх гэж төрсэн гэдэг шиг. Эм орох гэж төрсэн юм байна. Манай найруулгач. Гартаа нөөж ядгаж төрсэн гэдэг шиг. Харин тийм. Сэтгэл зүрхэндээ эм орлыг атгаж төрсэн юм ааш. Зүрхний ховдолтой. Тийм би өрнөл бодход бол багасаа л нэг сентиментал гэж үг гэдэг шүү дээ. Миний зүгээр нэг тийм нэг байгаа үдлийг илэрхийлээ данцаа үү гэдэг байхгүй. Аа. Ер нь одоо ингэ бодход хүртэл тэгэхээр өбэж та юу вэ? Тэг мөнгөө яагаад сайн дураараа өөрийгөө ийм оролдгоо ирнэ бүрхөө өдр гоё байгаа. Бүрхөө өдр гоё байх чинь ийм орж байгаа биш би зүгээр жаргаад байдаг байхгүй. Баярлаа. Тэгээ бүр ингэ цаанаасаа л гоё яаш хөдлөөр ийм орж байгаа үед гэж яриаг шүү дээ. Гэнт зүгээр юу вэ? Гэж оролдож байна. Яхараа гэж. Тэгэхээр надад нэг юм асуулт гарч ирж байгаа байхгүй юу? Аа. Одоо ингээд та хоёр бол ингээд сайн дураараа юм ордог хүмүүс аваад тийм шүү дээ. Аа. Ийм орлт ч бас ингээд амар гоё байдаг гэсэн үг үү? Ингээд гоё мэдрэмж өгдөг. Аха. Тийм. Ийм орлт бол ингээд баг амьдралын маа тийм хэв маягийн хэсэг байхгүй юу? Угаасаа өөрөө ийм а хүн байхгүй би. Энд гэдэгт бас нүг аль нэг темпераменттай холбоотой гэж магадгүй тэрийг дараа өөр иймэрхүү сэдвүү ярих юм бол ярий те. Гэтэ ер нь ярий гэдэг байгаа шүү дээ. Тэгээ би болохоор өөрөөсөө яг нүг жаргаж ийм ордог хгүй. Сүулт би нүг ээжтэй машинд цуг 30 минут явсан байхгүй юу. Тэгээ тэнд өөрөө хамаг гоё гэж бодож байгаа чи хэлдэг надад согсоосоо бит хоёрста гоё юм да гэж атал яваад исэн. Явж явжсэнээ ээж чи ч гэдэг ямар сайн дандаа гуниг утгарын тус сонсд юм би гэх намайг. Гайхаад идэв дээ би нэг их гонгилсандаа сонсдгоо шүү дээ. Зүгээр гоё гоё байхтай ч гэсэн ингэ сонсдог шүү дээ. Гэтгсэн чинь би бүр ээжд бүр сайн санагдаад бүр надруу бүр рели нэг аксартар хараа чигнэсээ. Ямар сайн дандаа гоныг өртгөрөнд сонсд юм бэ гэдгийг өмнө зүгээр ээжэс ч хэлтгүү хит хит удаа зөндөө сонсч байсан найзууд мэдүүд. Эсвэл энэ тийм ингээд цуг ийш тийшээ явж байгаа хүмүүс олоолаа явдсан шүү дээ. Тэгэхээр ингээд уцаалбчаас гээ пицца дэмэлэх та гэж холбсны дараа нэрэл дэмэл байдаг за дандаа. Дандаа ингээд гоё тус сонсё. Эсвэл бөөнөрөө мэддэг тус сонсё. Эсвэл жоохон хөвчөлтэй тус сонсё гэдэг байхгүй хүмүүс. Тэгээ би хэлээ үсттэй гэж бодоод дандаа. За нэгэн төгөл уцаалбч хоо гэд тэр дундаас ингээд тэр дуу тавих тэр үргээс ингээд мултарч алга болдаг дандаа. Тэр нь л дандаа гонгийн дуу сонсдохороо үс юм тийм дуудалтдаг. Гэхдээ надад тэр дуунууд маань нэг тийм гонгийн санагтаал жихнээсээ ингээ гонг төрч мөрөөл тэгдэггүй байхгүй. Би яг зүгээр л ад тийм гоё байдаг байхгүй ингээд чийл тэгэл ингээд тэрийг бодонгоо ингээ өөр өөрт ингээ бэкграунд мьюзик үсгчээл тэрэн дээр янз бүрийн юм бодмор агаал тэрийгэ бодоол эмормор агаал эмор ол тгий явчихдаг байхгүй. Тэгээ хоёулынх нь ингээ сонсдог дуунууд адилхан шүү дээ. Дуртай дуунууд адилхан байд шүү. Надад таалагдж байгаа дуу чам таалагдаад чам таалагдж байгаа дуу бас надад таалагдаад байдаг шүү дээ. Гэхдээ нэг тийм нэг бүхэл бүтэн плейлист дээрээ тийм гонгтай байдгүй юм болов чинийх. Миний хол нэрээсээ авралгүй дандаа тийм л гэдэг. За тийм ээ өдөр явуулсан дуунаас л харж болох юм байна л та. За тэр дууг бол би найруулгачд хэлнэ. Тэгээд мөнгөгийн дээр явуулсан дууг санджлаа гэдгийг мань араас тэр дууг явуулаарай. Таарат энэ гонгтай ийм оо үйдээ ямар дуу сонсч гал дээр тос нэмэх дуртай вэ? Сүүлийн үед нөгөө Lord Huron гэд нэг дууч нэг сонсдог болчиход байгаа. Гэхдээ тэрийг сонсохос бүр айдаг болчиход байгаа. Ганц хоёр удаа сонсон ч юм бүр deep дээрээ улам мөнийг хачин болчдөг. Тэгээд нэг амьсгаа авахад хүртэл цээж өндөрлээд тийм болчдээ юм л тэр Lord Huron гэвэл яг аль дууны чи тэгвэл хамгийн тэгж амар юм оролдог дуу оруулаарай заяа. I swore that I'd become a better man for you and I tried. I lied. Миний гал дээр тос нэмдэг дуу энэ Wave to Earth гэд хамтлагийн Seasons гэд дуугаа улирлууд гэдэг нэртэй. Тэгээ ер нь бол их дандаа юм одоо сонсдог. Гэхдээ энийг бол өнгөлж явах та. Эсвэл автоматар явж байгаад энэ гараад ирчихвэл гал дээр тос нэмж намаг бол өнгөлөлтөг. Зүгээр нэг гоё гадуур чивчээ зүгээр лаз жаргалтай явж байгаа л нэг random mode дээр нь тавьчихдаг байхгүй би плейлист дээр.
Тэгээ ямар ч хамаагүй дуу усрээд усрээд явчихдаг. Тэгэж явж байхад Морис Альберт гэдэг Бразилийн дуучны Feelings гэдэг дуу явах юм бол тэгэл гинт сонирн болчихно. Нэг тийм амар хөөхтэй. Яж байгаад одоо ч хүн аз жаргалтай үедээ дууны аяын сонсоод гунигтай үедээ үгийн сонсдог гэдэг яг үний юм билээ. Тэр дуу вэ штэ. Гэхдээ аз жаргалтай үед ч гунигтай үед ч аль хэлэнд нь үг аяа хоёр нь хоёул амар дип байхгүй. Нэр үг аяа дип гэснээр хоёр Black Skirts Everything дуртай юу? Мөнгөө үед хоёр л дуртай. Гана тэр дуу. You're my everything гэдэг. Тийм. Тэр яг цаг гунигтай дуу юу? Ямар дуу? Уг нь бол үгнийх нь утга нь аз жаргалтай байж болох үйц юм бэлээ. Тухайн сэтгэл санаанаас л хамаарах байх гэж би бодсон шүү дээ. Тэгээ everything гэд тэр дууг би нэрийг мэдтгүй нэг удаа сонсчод дараа нь нэг мартчаад хайгаад идэг дуунууд байдаг шүү дээ. Миний их удаан хайсан доо. Найзуудаас асуугаад солонгос нэг ямо дуу байдаг шүү дээ. Харцгийн клиптэй сандал нисээд байдаг гэд тэгжиж олсон шүү дээ. Сандалч нисдэг шүү. Одоо бүх цаг үеийн хамгийн дуртай дуухгүй. Тэр бол миний хувьд бол маш чаргалтай дуу. Бүр сонсохоор тэгж гүнийлж ойртгүй шүү. Бүр цаанаасаа нэг тийм жаргалтай л байдаг ямар ч байсан. Тухайн үеийн мүүдээс ус хамаарах байх. Жишээ нь харт үнтэйгээ нэг тэрвэлдэж сууж байгаа тэр дуу сонсох юм л амар аз жаргалтай нэг тийм зөөлхөн аргацсан маягийн дуу. А ганцаараа ч юм уу нэг тийм хэцүү үедээ сонсох юм л тэр чи миний бүх юм, чи миний бүх юм, чи миний бүх юм гэдээ баг уйлах гэдэг юм шиг санагддаг. Black Skirts Everything-ийг би хүнтэй холбож ерөөсө бодож байгаагүй юу ер нь. Зүгээр л миний дуртай дуу байна. Надад нөө сонсохоор ингээд нэг хин нэгнтэй байсан гоё үе цаанаанд орч мартдаг юм уу тийм бол ерөөсө байхгүй. Зүгээр л миний л дуртай дуу гэж боддог. За ерөөсө. Надад нэг тийм амар юм орлохоор та байна. Яхан мэдчих авсан юм аа. The Strokes гэд хамтлагийн Call It Fate, Call It Karma гэд. Тэгэд би бас үлрэлийн чанартай эм орох дуунууда солилт юм шиг байна. Тэгээ ер нь тухай үедээ тэгээд явждаггүй шин шин. Би өвөлжөнгөө Сиагийн Snowman-ыг сонссон байхгүй. Цасуу мине битэвэл миний ялангуяа миний урд гэдэг штэ. Гэсэн чи би өөрөө тэр Snowman юм шиг, цасуун юм шиг нэг тийм мэдрэмж аваад. Тэгтээ тэрнээс цааш үгийг барьж авсан сонсоог тэгэл тэрнээс хойш аян сонсчдаг байхгүй. Тэгээд зум бол Harry Styles-ийн Sign of the Times гэдэг тэр дууг зунжангаа сонсон, намарчангаа сонсон. Одоо зуны aim одоо яг юу ах юм бүгд. Тэгж байгаа л бас нэг юм masochist маягийн үн чи өөртөө зөрүүлээд нэг юм олоод авчих байл гэдэг тий. Тэгээд aim орлт гэдэг түрүүн ярьчихсан. Сонгож aim ордог болохоор нэг тийм masochist чиндэж чандртай санагдаад тий. Би өөртөө өөрийгөө зовоогоо л тий. Background music-ийг өөртөл сонгож байгаа. Тэг би ер нь хаачсаа хөшгөө нэг дурггүй нөгөө нэг хөшгөө нэгэчгүй юм тод чинь гэж бодлоо гэдэг шиг манай ээж гэрэлгийгээ оруулаад чи өрөөндөө цанх мохоо жоохон нэгэч хөшгөө нэгэч хав харах уул юм суугаадах юм гэдэгтэй байхгүй намайг. Гэтэ би тэрэндээ өөрөө ингэ тайван амглан гоё хийдэг байхгүй. За тэгвэл ингэ сэтгэл нагаар цаанаасаа гадны нөлөөтэйгөө сэтгэл нагаар унах эсвэл хувьдаа ямар хоёр өөр гэл ер нь гурвалаа дүгнэлт гаргачихлаа шүү дээ. Тийм. Үл тоор яг ингээд одоо яг бүр ингээд авралгүй сэтгэлснээр боли гэж бодсон ч чадахгүй сэтгэлснээр нь хуйдээ юу хийж дээрддэг үү? Кино үзтээ шүү дээ хөчлөө. Тэгтээ кино нэг тийм бас яг тэр одоо гунигэлж байгаатай холбоотой сэтгэвчтэй кино биш бүрийг эсрэг одоо жишээ нэг алуурчинтай кино ч юм уу, serial killer-ийн documentary ч юм уу. Нэг бодит байдлаас холдуулж таруу. Тийм бодит байдлаас холдуулахар. Тэгэд бас яг тийм амар гунигтай байгаа үедээ амар аз жаргалтай кино үзэх дурггүй. Тэр бүр гунигтай байдаг. Тийм. Тэгэхээр яг нэг юм бодит байдлаас холдуулахар тийм нэг өөрийгөө нэг жоохон айлгаж майлахар тийм юм дуртай байна. Тэр нь барыг тайвшрал өгдөг тийш. Би бас нэг тиймэрхүү бодит байдлаас тасалдаг нэг шал өөр орчинд авчирчдаг кинонууд байдаг шүү дээ. Жохон дээр тийх гэх юм бол бүгжний эзэн хоббитыг эхнээс нь авал баг 12 цагч үзчих чадна. Марвлын кинонуудыг үзтiin байна. Ер нь л нэг тийм хийсвэр нэг хөнгөн яг тухай бит мэдэрч байгаа зүйлийг хөнтөхөөргүй нэг гоё кинонууд байдаг шүү дээ. Harry Potter бол бүр яг аврал байдаг шүү дээ. Бүр тотлол ингэ ингээд уртуулад үзэхэд та хоёр нэрэ тэгэхэр бас тэтнад жохон яг наатлаар өөр юм байна. Би бол өөрө бүгжний эзэн хоббитэд бүр маш дуртай хүн бохгүй. Тэгтэл би яг ингээ гунигэлж байгаа сэтгэлээр унсан үедээ бол ингээд
үзэж чадахгүй юм санагдчихсан. Сая би яг төсөөлж үзсэн чинь нэг тийм хэцүү санагдаад байна шүү дээ. Одоо нөгөө нэг даун болцсон байгаа үед хүмүүс дунд нэгэл байх тийм нийгмийн харилцаа нэгэл орох хэцүү санагдаад байна шүү дээ. Зүгээр л хурдхан гэрлүүгээ гүйчих жоо. Гэртээ гадаараа уйлаад ч хамаагүй хөвтмөр санагдаад байна шүү дээ. Яг тэр шиг одоо би бүхний эзэн хоббитийг үзээд эхлэх юм бол миний бүр маш дуртай кинонууд гэхдээ ерөөсөө тийм тайван бичдэг юм санагдахгүй шүү. Тэгээ би яг юу гэдгийг бодсон чинь төрөн нөгөө мөнгөгийн эхэлж ярьж исэн. Одоо нэг тийм аимшигын төрлийн кинонууд. Тэнгүүт тэр нь надад яг яаж нөлөөлтий бодсон чи юм бэ? Би одоо гониглаад гэж шүү дээ. Надад нэг тэр чинь бас нэг сөрөг сэтгэл хөдлөл шүү дээ. Тэрнээс ингээд айц очиж юм заа тэг юу гарч ирээд очиж хул яа энэ хөт юу хийж явж байгаа хаана энэ хүн нас одоо ячхал та гэж бодоод үзчих үед тэгэхээр айц ч юм бас сөрөг сэтгэл хөдлөл шүү дээ. Тэгэхээр ингээд гунигэлж байгаа ингээд сэтгэл хөдлөл айх тэр сэтгэл хөдлөл хоёр ингээд айц нь арай илүү хүчтэй болохоор тухайн үед тэг гунигэлж сэтгэлээр унж байгаа ингээд дарцд юм байна. Тэгэхээр би аим шиг кино үзэхээрээ юун тэр гунигэлэх мантаа яг нэг гол юмдаас дараад тэг намайг ингээд бодит байдлаас илүү холдуулт юм бэ. Тэснээс зүгээр сатарах га тийм адл явдалтай одоо Marvel-ийн кинонууд ч гэсэндээ би өгөн дуртайхгүй юу? Тэг бүхний зөв хоббит их тийм үзэл миний гунигэлж байгаа сэтгэл хөдлөлийг ер нь дарж чадахгүй юм л да. Тэгээ би яг аим шиг үзэх дуртай юм гэж сая өргөө боллоо. Тэгэхээр мөнгөө бас тийм аа бит хоёр төрөл дээр бас адилхан байдаг юм байна. Тэгээд бас төрүн хэлэх гэжсэн марччих хэлсэн үг болгоно нэг хэлц болцсон нэг тийм хошин шигүүд өгдөн штэ. Хит ч үзээд өгдөгөө хуучны X2 шинэ үе маскин трийг үзт юм байна бэ нэг. Тэгэл сэргээш 3-ыг одоо хит ч үзсэн юм байгаа бүүмэд. Тэгэл нэг жоохон гунигэлцсэн үедээ нэг тийм хуучны дурсам сэргээс мөртлөө хөнгөн нэттэй хошин шигүүдийг үзэхэр тэгэл гоё болчтой ш цаанасаа. Тий, яг өмнө үтцэн эсвэл сонсцсон хэрнээ яг тухайн үед ингээд сонсох болгоно л нэг тийм тухтай мэдрэмж төрүүлээд байдаг юм аа сонсоод байдаг те. Жишээ нь одоо ингээд киног ингээд цаана тавьчаад бис нэг кино тэгдэг үс юм байна. Тэр тэгтээ миний өрн баг ганц туртай Монгол кино юу? За баг хоёрынх нь нэг нь Гоёлын Дашинз. Гоёлын Дашинзыг мэдэн штэ. Тэгээ нү дүрс тоглоулдаг тийм тоглоулагч. Тэрн дээр ингээд суулгаад өгцөн надад. Гэ хаа юмсан газар ингээд хажуудаа киноныхоо тэр яраг ингээд сонсоод тэгээд гэр мэрээ цэвэрлээд юм хийгээд хажуудаа хантай аваад яваад гэдэг гэсэн шүү. Тэрийн үстэн байнгын үтцэн баг юу ярих инний дараа хин юу хэлхийн цээжилсэн байгаа ирнэ. Тим ма үсэх гоё тий. Тэгэхээр тэрийг болохоор хүн яг ингэж үтцдэг юм шүү л яг нөгөө яг хүнтэй байгаа юм шиг хантай тгий санагдах гад. Сэс би яг тэгэж олон дахин өмнө үтжсэн юм уу ма дахиж давтаж сонсох юм уу үзэхдээ дүрсийн юу гэсэн үздэггүй. Тэргийг сонсонгоо ингэ юм хийгээд яваад байдаг хөөхгүй. Тэгэхээр тиймэрхүү өмнөд бас хайтай гоё байд шүү. Тэр хин нэгэн бас тэглэр онж үйл бит гурвыг ингээд юма хийж байгаанга сонсож аваарэ. Тэр бас тос олд нь шүү. Тий. Хүн төрлөختөө өөрийгөө ойлгох зорилготой гэд ирчихсэн шít бусд та. Тэрэн шиг өөрийгөө ч ойлгохгүй болцсон үед эмор юм болов. Эмор шít. Ингэ заримдаа тэгдэж штэ ингээд яг юу хийсэд байгаагаа ойлгохгүй. Яг юу хиймээр байгаагаа ойлгохгүй. Яг нэг юм зориод л тэрэндээ хүрнгээд явчихлаа юм л та. Гэтэ гинт гинт ингээд зогсоод ингээд твигий би ингээд хүсэж байгаа юм уу гэж хэргэлзээл. Тэ би яг ингээд яг юу яваад би яг юу хийсэд байгаа юм болоо. Яг би ингэж явмаар байгаа юм болоо гэж бодох юм бол штэ амар ямард штэ. Би яг сайхан тэгж ямарсан. Би дуу хөгжимд бүр амар дуртай. Тэгэл унтахтаа чөглөөсрэл гадуур явж байхдаа ч гэсэн тэ дуу сонсоол. Ер нь өөрийнхөө дуртай дуунуудыг сонсоод явдаг штэ. Тэгэд радид FM-д ажиллаж байхдаа бид гэл өдөрчөн дуу сонсно. Өөрийнхөө дуртай дууг баг хар мянга тавьчихна. Сүүлдээ би дуунд амар дургу болсон байсан. FM-д ажиллаж байхдаа үнэндээ тэр нь ажил болсон болохоор өдөр болгон тэрийг сонсох шаардлагатай хүсэж биш. Ер нь тэгэл аливаа зүйлийг өөрийнхөө хүслээр биш хийхэр л тэгэл эм урчд юм шиг. Тэр бас нэг эм урх нэг хэлбэр байж магадгүй юм шиг байли. Тийм тийм. Яг тиймэрхүү үедээ яг гинт ингэ сэтгэлээр унд юм аа. Нэг тийм одоо үнэлэмж шүү дээ. Би одоо ийм хүн болохыг хүсэж байгаа гээд гадаад байдлаас ч гэдэм үү, тэр нэг ажил дээр гаргаж байгаа юм тэлтэй гэдэм үү. Тийм юм нь одоо байгаа бийгээс нь нөх хол зөрүүтэй агцсан хүн илүү их ингэ сэтгэл гутралд орох магадaltaй гэдэг гинэ. Юу нөр өөртөө гутрах. Тэ нөө инсекьюритиг оруулна гэж ярьсан шиг. Тэгэхээр үе үе яг заримдаа тэгдэж шүү. Адад үл ингээд өөрөө байгаа байдлаар холбоотойгоор ингээд сэтгэлээр унаад ийм мэдрэмж төрхөөрөө хоёр төрнээс ингээд яаж гардыг. Тэр үед бол яг нөгөө хүнтэй ярилцдаг юм байна. Дотны хувь.
Яг ярилцаад хүн чинь нөгөө нэг ярьж байхдаа тэрнээсээ өөрөө буцаад юм ойлгож аваад идэв шүү дээ. Нэг яриад би яг ингээд ийм хүсэж байгаа тэгсэн чи яг ингээд байна. Яг ингээд явах гэсэн чи энэ нь болохгүй байна. Нэг ийм хүн тулгараад байна гэе ярингууд гэ өөрөө тэрнээсээ нэг гаргалгаа олж аваад дотны хүнтэй ярилцчаар нэг тийм сэтгэл хангалуун мэдрэмж төрчтэй шүү дээ. Тэгэд нэг арай гайгүй болдог. Тэрнээс яг ийм үед бол кино үзэх бол ямар ч авралгүй. Анхаарал сарнидгүй байхгүй. Тийм тий. Би бол тийм гутарж байгаа гунигэлж байгаа үедээ өөрийгөө ажиллаар дарддаг юм байна. Айл болох тэр зүйлийн тухай бодохгүй байх зүгээр сухал юм бол нэг жоохон гунигэлчих гэдэг учраас тэгэл өөрийгөө ажиллаар дараал айл болох гадуур яваал хүн амтнтай болцал ажил төрөл байхгүй байсан ч гэсэндээ найзынхаа ажил дээр очиж бас нэг худлаа нэг за ийм санаа байна тэгмээр байна гэл ийм нэвтрүүлэг хиймээр байна тийм зүйл юмэр байна эсвэл тийшээ тгийж аялмаар байна гэл нэг тийм тархиа завгүй байх тийм байна. Гэхдээ дараа нь хичнээн тгийж завгүй байлгаж байгаа ч гэсэн тэр асуудлаа шийдэх учраас дараа нь гэдэг нь орой унтах гэж төвтгэр ч юм уу нэг завчлуутай явахаар буцаал ороод ирдэг л дээ. Яг шүршүрлөө орч уулах болд юм а гэж. Харин яг шүршүрлөө орох уулах болд юм а. Гэхдээ ер нь сэтгэлээр унсан үед бол найзууд яалтчих юмэр аврал болдог тий. Тийм би яг энэ талаар сайн ярих гэжсэн байхгүй. Хүн юу нэг ярилцах найз гэдэг бүр маш чухал. Бүр маш чухал. Одоо ингэ ганаа бол ингээд өөрөөс даруулад ажиллаараа ингээд хийхтэй маяг хийгээд ингээд шинэ юм хийгээд яваад идэг гэж чадстэй. Тэгээд тэгжсэн ч гэсэндээ доторхоо гаргаагүй болохоор тэргээ гаргаж шийдээгүй болохоор шүршүр тордог. Гэ дараа нь угсаа шүршүр орж уйлах хэрэг гардаг. Тэгэхээр найзууд юуны тулд байдгүй хэр миний хувьд штеп. Найзууд бол хүн жаргалтай үедээ бол ганцаараа байсан ч зүгээр болоод идэхгүй. Тэгэхээр яг найзууд яг ямар үед ингэ бие биенийхээ хайжууд байх хамгийн илүү хэрэгтэй вэ гэхээр яг энэ шүршүр ороод өвдгөө тэрж уйлмаар байгаа үед нь баггүй юу? Тий. Одоо хүмүүс чи ер нь гэр бүлийнхэндээ ярьж болохгүй ч юм уу? Эсвэл бусад хүмүүстэй ингэдэг нэг ярих боломжгүй байгаа ер нь зөвхөн найзтайгаа ярьж болохоор сэдвүүд маш их байдаг баггүй юу? Тий. Ер нь аль тийм яг шулуух хэлэхэд хүнд бол эхнэр нөхөртөө ч ярьдггүй гэр бүл хүүхдүүдтэй аав ээжтэй ч ярьдггүй ер нь найзтай л ярьдаг юм байдаг шүү. Ингээд та хоёрын яриаг сонссон чинь би бас найзуудтай нэг би тэгж юм яг тэгсэн учраас тэгж юм гэдэг сэтгэлээ дэлгэж ярьдгүй юм байна. Ер нь цаанаасаа л өрийгөө хаачдаг. Гэхдээ тэр үеийг хашрууд долоод мэдчихдэг байхгүй. Учир шалтгааны насахгүйгээр аа зүгээр тааралтгүй хөшөө. Оо юу яж чинь жишээ нь би нэг эмо стори хийлэхэд манай нэг зоолттой залхдаг. Тэгэл гадуур яваал шал өөр зүйлийн тухай ярьж байгаа ч гэсэндээ миний ярих хэрэгцээг хангаж байгаа учраас тэрний дундаас миний нэг юм гарч тим шиг байна. Тэгээд бас хашрууд бас намайг амар дэмждэг юм байна уу. Өнгөрсөн дугаар дээр гурлын яриадсэн шнь хүний өөр хорн байлгах гээд одоо ингээд сэтгэлээ бодолж ярих нь ингээд дотор онгойлгодог нэг найзуудынхаа хажуудыг өөр хоороо байдагтай бас холбоотой хаа. Би ийм юм яриад ингэж мэдэрч байгаагаа хэлжүүл би сул дорой санагдчих болов гэх юм чи айцгүйгээр найзууд бас нэг шүүмжлэл сонссон ч зүгээр аваад идэв шв. Гэхдээ наад учраас чиний буруу юм шв. Чи наацан дээр өөр ингэсэн биш тэг гэх хэлсэн ч нэг зүгээр байгаад идэв шв. Өөр хүнээс сонсоход бол ачгүй санагдах юм найзаасаа сонсоход хүртэл зүгээр байгаад идэв. Тэрлэх тэрнтэй холбоотой хаа. Харин тийм. Гэхдээ ер нь яг ингэж намайг бодож яг ингэ үнэн яг ингэ үнэн зөв юм л хэлнэ гэдэгт нэг туйлын итгэцэн болохоор тэгдэг бах тий. Аа. Шүүмжлүүлсэн ч нэг шүүмжлүүлж байгаа юм санагдахгүй тэр нь альчтай яг ингэ маш хэрэгтэй. Бүр ялангуяа шүүмжлүүлээд над ир чинь тэний бороо юм шүү. Чи ер нь тэгээд хийдэлц юм шүү гэдэгнүүд баг тиймийг сонсоход баг илүү ингэ ач холбогдолтой санагдаад идэж шнэ зөөсөө. Өөргөө буруу толгонд. Тийм бүр оройро орно гэж яддаг шүү дээ. Оройро ортол хэлдэг хүмүүс бас гоо шүү нэ. Заримдаа ч тийг өөргөө ч мэдгүй явж байхад яг ингээд найзууд ингээд наа ингээд оройос мэддэг те зарим нь аль бүр ингээд багаас мэддэг болохоор заримдаа ч тийг нэр өөргөө ойлгохгүй явж байхад найзууд манд чи баг тэгж тэгээд ихс юм шүү. Гэнийг миний өмнөөс бодоо тэгээд нэрээ тийм юм шүү. Би тэрэд ихс юм шít гэж боддөг үе байдаг шүү. Тийм тийм нөгөө найзууд найзынхаа яг ямар аа шаарлалтай ямар үйлдэлт ямар хариу үйлс гаргахын сайн мэдчихдэг болохоор ингээд яг бүр ингээд төсөөлөгдчихдэг баг. За нэг тийм юм бол чи тэгсэн л юм байна л да. Ер нь хэлчихээд шүү. Гэхдээ яг тийм тэгээд яг ингээд нөхцөл байдлыг өөрөө жоохон ингээд өөрөө жоохон зүгтгэж ярьж байхад хүртэл жидтэй тэрийг яг зүгээр хэлсэн үү те гэж. Тийм яг тэг зүгээр л гэж хэлсэн ч гэсэн чи зүгээр найзууд нь тэгтээ тэрийг яг зүгээр хэлсэн биз? Чи яг тэр үед хэлсэн шиг нэг хэлдэг. Харин тийм яг ийм мөнгө аясаар бол яг хэлсэн үү? Тийм үү, тийм шүү. Тэд нөө түрүүн бас гана хэлээдсэн шүү дээ.
заавал яг хацуулаа ярилцахгүй ч гэсэн тэр найзтай яг гадуур яваад ингээ өөр юм хийгээд нэг ярих хэрэгцээг нь хангачаар ингээ гайгүй болчихдаг гэд. Заримдаа ингээ үнэхээр сэтгэл санаа дээрдэхгүй байсан ч гэсэн нэ одоо чинь түмэн мэдж байгаадаа ингээ жоохон сэтгэлээр унсан үедээ ингээ түмэнлөө залхдаг байхгүй. Авангуу заримдаа нэг юм ярихгүй тэгс ингээ өөр юм хийгээд явж байгаа ч гэсэн би тэр ингээ талталдгүй. Ингээ ойр яг угаасаа өмнө нь ол тэр асуудлыг аль хэдийн ярьсан. Тэрийг мэдчихэж байгаа болохоор ингээ зүгээр намайг яг л өөрийн хормонд байлгаал ингээ байлгаад байдаг. Тэг би ингээ зүгээр ингээ ямар ч хэрэгцээгүй зүгээр залхачаал ингээ байгаад байдаг. Тийм би бас яг ямар ч хэрэгцээгүй мөнгөөрөө залхадаг заримдаа. Хажууд ингээ хантай тэгээ байж идэл яг ингээ зарим үед яагаад байгаа мэдэхгүй нэ. Тим жоохон готрон тим байхаар ингээ хиндээ зүгээр бит хоёр тим ойр зурм ярьж байгаа. Сүүл рүүгээ яг яагаад тгсэн уулзралтаана баг өөрөө олж дуусч хүмүүсэд. Тэгээ хоёр цагийн зүрхтэй болохоор тийм ерөөсөө ярьж байхад нэг нь нүрээ бодож байхад нөгөөх нь арилгаж идэх ч юм уу эсвэл нэг нь унтах гэж байхад нөгөөх нь босоод өглөөний цаймаагаа ууж идэх. Тэгээл хоёр талд ерөөсөө яриад би нэг заримдаа баг ингээ харахгүй видео кол асаачаад хэлээ яриад уцаа яг хажуу таавал нэг нь жоохон юм нэг ингээ сэтгэл нь гондоохон байгаа үед нөгөөх нь ингээ за одоо нойр нүрч ивэл юу унтахгүй юу гэдэгээр гайгүй нөө гэж суугаад тийм бүр ингээ бүр нүдэн сүмичээд мөнгөө баг ингээ нүд нь анилтаа тийчих. За хайр нойр нүрч нь унтах уу гэдэгээр байгүй нөө. Би яс нэг тийм гэсэн заа ашгүйдээ гээд унтуулах дурггүй. Тингүү тэрийг мэдчихээд ингээ унтахгүй гүрийгээ суугаад. Тэгтээ шүү. Найзууд тэтгтээ нэрээс тоо. Эсвэл нэг хүний амьдралд нэр яг нэг бурхнаас өгсөн бэлэг гэдэг шиг хүмүүс үйд шүү. Найзууд гэсэн чи бүр цаанаасаа нэг гоё. Green chick нөгөө нэг жоохон өхөн тэрсэн чинь зүрх нь бүлээцээ томортой шүү дээ. Яг тийм мэдрэмж төрчлээ нэзүүд ирсэн чинь. Яг бид гэдэгт эрэхтэй хүмүүс болохоор нэг нэгэндээ нэг хилдэгүү шүү дээ. Нөгөө гөгшөө ингээл нэг эсвэл дүнг айгүй муухай токсик юм шиг хорондоо хөрүүлэх гэж юм шиг нэг тийм муухай хайрцаатай. Тэгсээ хүртлэе цаага цаанаас бодохоор л ингээ гоё үлдээ. You got a friend in me. You got a friend in me. Тоорийн яранаас сайн ингээл түрүүчингээ сонссны эцсийн юм бодлоо л доо. Одоо нэг хүчээр өөрийгөө юм оруулах гэж яриад байгаа шүү дээ. Тэр чинь нэг ясны ингээд тайвшрал өгөөд байгаа юм шүү тий. Тий. Жаргаж юм ордог хэвгүй. Одоо нэг эмгэгтэй хүмүүс нэг сарын онцлог өдрүүдэд нэг сэтгэл санааны хувьд айгуу тогтургүй болдсон шүү дээ. Тий. Тэр одоо бас юм оролтонд орох уу? Тэр аль хэвээ яг юм оролтонд орохгүй хаа. Тэр аль үнэхээр нэрээ хүсээгүйсэн ч тийм хэцүү байгаад байдаг шүү. Нэг тийм сэтгэл тавгүй байдаг тийм тавгүй юу болохгүй байгааг мэдгүй баг юу болохгүй байгаахаа шалтгааны иргэн төрнөөсөө хайгаадж байгаа юм шиг ер нь л хэцүүлээдг штэй. Эн чинь бас яг эмхтэхгүй эмхтэн хүмүүс биш юм гисэн. Тийм эрэхтэн хүмүүсд бас нөгөө сардаа нэг тийм эм ордог ч юм уу жилдээ ч юм уу тийм нэг тодорхой хугацааны давтамжтайгаар нэг сэтгэл санаа нэг ямардаг үе байдаг гэж хайлт уншчихсан. Гэтэл тэр үнийн болоо удлаан болоо би яг ярих гээд эргэлзээ суужила. Харин тэрийг бол би бас хэлж мэдэхгүй байна. Гана тийм үе гол нь байд юм уу тийм. Заримдаа нэг бодоход өөрөө ч гайхамр амар ааш мод болсон суучдаг байхгүй юу. Хар яр гээл. Бараг гэр ихнийгээ найзуудыгаа дотны хүмүүс ер нь таарал цун болгоно уу. Гомдооч гээд нэг тийм энэ ягаад юм аа хааштай юм болоо гэж бодвлахаар дараа нь өөрөө бодохоор тэр үеж магадгүй юм биш үү. Бараг л мөн бахаад. Тийм тийм. Ер нь бол яасан мэдэгдэхгүй л бүх юм дээр л жохуцаар талал идэв шүү дээ. Энэ ганаач ямар байлаар ааштай гэдэг. Тоо хоёрын нөгөө нойрноос уулж тэгдэг үү? Би бол нойр мотой байхад бол үнхээр сэтгэл санаа авах юм болчтой шүү дээ. Тийм, дээр нь үнхээр муухай ааштай байдаг бүр. Бүх юм нэг ингэдэг нэг уцаар төрүүлээд байдаг үү? Тийм. Тийм. Ер нь тэгэхээр эморд байна гэж гисэн чинь бид нар өөрийгөө амраахгүй, тэгээ бас тархичин байнга ажиллаж байгаа сэтгэл зүгээ амраахгүй байгаа болохоор тэр нь ачаалсаргас үлдээ ядарчхаар эмород ч юм уу нэг тийм мэдрэмж төрдөг бас байж болох юм байна. Гэтэ наа хоёр зэн нэг нь сэтгэл готрол нэг нь эморолт хоёр юм шүү. Эморох чинь бас нөгөө жаргаж эморч болоод байгаа шин. Гадны нүх шалтгаангүй байнгын юм нэг юм ууртай цохолдуу тэгээ байнга ядраад унтаж амраад байгаа ирнэ үртэл ядраад ингээд ах юм бол тэр чинь нөгөө депресс гээд байгаа шин. Тэгж чад гурлаа нэг депресс гэдэг сэтгэл яриа да тий депрешн. За одоо тэгээд ер нь ингээд базаад хэлэхэд жаргалтайгаар юм орж байгаа биш. Танаасаа тэгж гонгилж байгаа шалтгаанууд чинь одоо байгаа өөрийгөө дутуу үнэлж байгаа. Эсвэл хит хийсүр зориг тавиад тэрэндээ хүрэхгүй болохоор готорч гонгилж байгаа мó. Эсвэл саалалтаас олж байгаа мó. Эсвэл найз нөхдийн асуудал.
гэр бүлийн асуудлаас олж байгаа мүү. Тим тим үед юу нэг хөнхөө ингээд яач бол дээрийн гэдэг юм. Жичгэн жичгэн нэг нэг үйлбэрээр та хоёр нэг хөрхөн зөвлөгөө маяг юм хэлээч. Миний хувьд болохоор тэгж бодогдоод идэв шүү дээ. Ер нь л нэг юм сэтгэлээр унаах, тэгээд нэг өөрийгөө нэг за би нэг л хангалттай сайн биш вэ даа гэж бодох юм бол хүн болгонд л төртөг юм чам. Тэрийг нэг амар за би нэг юм суултаар юм байна, би нэг юм сэтгэлийн хатгуун байна гэж хүлээж авахаасаа илүүтэйгээр яг тэр үедээ тэгэл гонёглох хэрэгтэй болохгүй нэглал, ойлгох хэрэгтэй бол ойлал, шинэ нэгэнтэй ярилцах хэрэгтэй бол ярилцаал. Өөрөө тэрийг шийдчих чадхаар асуудал байх юм бол тэрнийхийн төлөө нэг алхам хийгээд тэг үнхээр чамаас хамаарахгүй ингээд чи тэрийг ингээд контрол хийж чадахгүй юм байх юм бол зүгээр нэг сайхан гонёгл заваал, нэг сайн ойл заваал, хэд хоног ийм орвол тэгэл хэв амьдралдаа л орох гэж чи хэрэгтэй байна. Бас тэг өөрөө илэрхийлмэр их юм бол найзуудтайгаа илүү ойрхон байгаарэ. Би л өгдөгдийн мэн сайн ойлголоо. Нэг цаанаасаа нэг өөрөө рефлексээр уцсны дугаарыг хийцэн суучдаг байхгүй. Тэгэл юу аа нэг шүү хаагур байна. Аа нэг хоол идэхэд хөвгдөг ч юм уу. Мэндай кофе авч өг юм уу гэгээд. Аль болох хөө найзуудтайгаа дотны хүмүүстэйгээ ойрхон байх гэж би үл хичээд юм байна. Тэгээ ерөөсөө найзуудаасаа холдож болохгүй яаж тэд нэр чинь яаж тэнэгтэж болох хүмүүс байхгүй юу? Тэгэхэд өөрөж би тэнэгтэж байгаа. Тийм учраас тэгтэл зайг бол холдуулж болохгүй. Найзуудтайгаа илүү ойрхон байх хэрэгтэй, ярих хэрэгтэй. Хамгийн гол нь өөрийнхөө байх хэрэгтэй байна л гэж бодлоо. Найзуудаа битгий тайван байлгах тэдэнд байнга төвөг ут гэдэг нь шүү. Тий. Амьдралд зөндөл хэцүү юм тохиолдно их баг хинжээний хүн хүнийх өөрчлөгсөндэй. Тухайн үед хүн хэцүү юм давж гарч чаддаг чадж байгаа хүн гэдэг нь тэрэн догт гонгилохгүйгээр тэрэн зовхгүйгээр давж гарч байгаа хүн гэсэн үг биш. Зүгээр давж гарч байгаа хүн гэвэл яаж ч гутарч гонглаад зовж чаналаад хэдэн өдрөөр гэртээ уйлж хөвтэй хинтээ ч юу ч ярмааргүй санагдчихсэн гэсэн дээ. Тийм шүршүрт орж уйлаад буцаад хэвийн амьдралаа ингээ үргэлжлүүлж чадж байгаа хүн тэрэн давж гарч чадж байгаа юм болохоос заавал тэрэнд ингээд зовж чаналахгүйгээр тэрэнд гутарч гонглохгүйгээр нэг ч удаа уйлахгүйгээр давж гардаг хүн гэж угаасаа байхгүй хэцүү зүйлийг. Тэр өөртөө тухай гэдгээ гонглаад зовоод шаналаад хүнээ байгаад тийх боломжийг өгөх хэрэгтэй. Хэрвээ гадагшаа ингэж ярилцж иж өөрөө чи тавьширдаг төрлийн хүн бол заавал олон тийм найзтай байх албагүй хүн. Нэг хоёр сайн найзтай байх цөөхөн хідэн сайн өөрийг нь хамгийн гол нь чи сэтгэлээсээ ойлгодог, сонсдог, тэрэнд нь сэтгэлээсээ ингэж өөрөө бодож байгаа зүйлдер юм уу ингэ хийж дүнэлтэн дээрээ зөвлөгөө өгөхийг тийм хүсэлтэй, тийм найзл байхад хангалттай хүнд хүн ингэ саналтаас болоод шаналаад хэцүү байгаа бол ерөөсөө тэр ингэ дээрдүүлж болох ганцхан л бодол байдаг. Тэр нь яагаад болсноо санах. Одоо яг одоо ингэ хэцүү байгаад буцаж гүйчээд нийлээд буцаад ингэ өмнөх шиг гоё баймаар санагдаад ингэчүүл болчихгүй юм санагдал. Яг ингэ хоёр хоёул хоёлаа ингэ ямар ч ингэ өгөөгүй хин цагаан тагтай байжгаад салчаагүй л бол ямар нэгэн асуудал та хоёрыг ингэ цуг байхад ч юм болохгүй байсан болоо тэр нь яваа явандаа салтанд хүрэх хэмжээний болсон маа шүү дээ. Тэгэхээр яагаад салснаа л санах хэрэгтэй. Дараа нь буцаад яг уу явж чад хоёр өмнө шиг байж магадгүй гэхдээ дараагийн шилтгаан бас л адилхан байна. Тэгэхээр тэр нь бас ингэдэг нөх өөргөө шаналхгүйгээр яагаад тийм шийдвэрт хүрснээ санах хэрэгтэй. Тэгээд бас төрөүний өмнө хийсэн шиг яаж ч бүр ингэ доод ингэ хязгаартаа тулаад ямар чаналжгүй нэгжсэн гэсэндээ тэрийгээ давж гараад буцаал амьдралаа зүгээр үржлүүлээд заавал тэрнээс олж тэрийг даачдаггүйгээр явж чад өмнөх тийм болжтгүйсэн харилцаагаа буцаад орчихгүйгээр тэгээд авч гараарэ. За сайхан юм орчлоо дөө. Гэтэ миний сайхан юм орчлоо гэсэн чи миний юм орох зүгээр ярилцах үс юм байна. Ярилцсангаа юм орох төртэй. Тэ. За тэгээд ийм хүртэл бид гуравтай хамт юм орсон хүмүүсээ үл лайка дараарэ, коммент жирэ, subscribe дараагүй бол subscribe дараасаа. Бидээс дурлжлаа. Хүн юм бол subscribe дараагүй бол subscribe дараарэ. За дураараа подкаст маань эх дугаараас эхлээд өөрсдийн channel тавьж байгаа. Тэгээ шинэ YouTube channel-ийн маань subscribe хийх юм бол бид гуравт шууд утгаараа бүрэн дүүрэн дэмжлэг болох юм шүү. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд сэтгэлээ энэ шинэ channel дээр ч гэсэндээ маш их бичиж гараа. Instagram яриач. Энийг нь оруулъя. Аха энийг бүр оруулах хэрэгтэй. Тэр нэг сонсохдохгүй юм байгаа. Instagram яриач. Нэргээс яриач. Тэгээд өмнөх дугаар дээр бас хэлсэн. Манайхын Instagram хаягтай болсон байгаа.
Ямар ч цэг даагаар зураас байхгүйгээр шууд дураараа подкаст гэж хайгаад Instagram хаягийн маань дагаарай. За манай подкастыг мөн Apple Podcast, Google Podcast, мөн M Plus гэсэн платформудаас сонсох боломжтой байгаа. Тэгээ бүгдийнх нь линкийг доор тавьчихна. Ингээд өнөөдөр бид гуравтай эм орлын тухай ярилцаж бас зарим үед цуг эмэрсэн та бүхэнд маш их баярлалаа. Ингээд дуусгах уу? Тэгээ. За. Бай. Тас. Манай подкаст таалагдсан бол subscribe болон like дараарай. Гэ дараагийн дугаараар ирэхэн уулзцай. Гана түмэн 13 байлаа.